ちゃんミニコ。ゆうゆうちゃん、出さゆうちゃん。Энэ гар нь ядардаггүй юм уу? Зүгээр ээ. Эхэлтээ. Баба. Эхэлсэн. Баба. Нэ. Харж байгаа нэм хүүхдээ ингээ гонигтай ингээ хөтөлдөг болсон юм байна. Яг юунаас олсон шалтгааны нүдэн болоод байгаа. Ингээл гониглол хөтөл тэгээд өтөг болсон байна. Тэгэл энэ хүүхэд ингээ имэн нөгөө нэг явснаас нь шастрал руу явснаас нь минжэн хоёр нь байхгүй болсноос нь шин ер нь бол иймэрхүү темптэй амьдарч байна. Тэгээд нүгүй юу бас чи гонигтай юм. Гонигтай юм уу? Нэг их дүнээр өөрөө гонигтай байгаа хэлжээ. Сайн өөрөөд нь хальт зогсч үзүүлээ. Танаас гонигтай. Чи ингэж муу харгаз зэрцээ хөндөж болохгүй. Хөө энэ камер маамир зоггүй шүү дээ. Энэ зүгээр бичлэг би зөвшөөрөлтэй бичлэг хийж байна. Ээч чинь зөвшөөрсөн. Хөө ээч чинь зөвшөөрсөн. Хөө энэ үгүй. Сая огж ийн хөрх юмтай. Тэгээ юунаас өлөөд өгснөө би сайн бис мэдэхгүй байна. Би энэ үхэд ингээ л алсын мараа ширдэг л өнөгтэй болсон. Энэ үхтийн царайг нь харцгаа.
ингээл цонхоо ороод ер нь иймэрхүү байдалтай байна. Тэгэл та нарыг цараг ингээд доош харцгаа.